хуучин найруулагчийн ядмах найруулсан энэ жүжгүүд одоо хаа хүрээд яаж зогсохыг мэдэхгүй байна. Явж явж одоо энд эцсийн цэгийн арт түмэл тавьж өгөл ийм л юм үлдээд байх шиг байна. За Монгол улсын ерөнхийлөгч бол хин нэгэн намаас хараат бас эв нэгдлийг илэрхийлэгч ийм л хүн л дээ. А тэгээд өмнөх 65 одоо Монгол улсын 4 дахь ерөнхийлөгч байсан бах. Одоо 5 дахь ерөнхийлөгч ажиллаж байна. Бодвол одоо та нарыг тулхтаа 100 жил болох гэж байгаа ийм нам, ийм хүчин гэж бодоод та бүхнийг одоо 65, 62 болоход хамтарч ажилласан баха. Тэгээ одоо гор нь ингэж гарч байна л да. Тэр итгэл найдвар нь одоо биелэгдсэнгүү. Шудраг ёсч одоо тэгж олигтой сайн сахигдсэнгүү. Одоо тэгээд үйл явдлын өрнөл одоо нэг шок гараа шиг юмнууд нь явж байна. Монгол ардын хувьсгалт нам, Монгол ардын нам хоёр нэгдэж байгаа гин. Зайлгүй нөгөө муу Ганбаатар маань явж явж улсын хуралд ард түмний элч болоод ороод ирсэн. Монгол улсын ерөнхийлөгч дэвших эрхтэй болоод ороод ирсэн. Гэтэл тэрийг одоо байхгүй болгож байна. Бүхэл өвтө одоо улсын хуралд 11 судалтай арчсан намын бүлэг хүртэл хинийгээ дэвшүүлэх, хинийгээ намаар тавих, намын дараагаар тавих ийм боломжийн та нар одоо байхгүй болгож байна. Энэ үйл явдал арай хитэрж байна. Тэгээ та нар ахトゥ амраг саданга бүгдөө ингэ одоо төрийн албан тавьж байна. Гадаадад одоо дахтар төлөгчдийн мөнгөөр сурвалж байна. Удахгүй ирээ шууд ажлын байранд бэлтгэхтэй. Тим имийн хүртэл бий болгож байна. Энэ үхэнд бол одоо Монгол ардын намын жирийн гишүүд сэтгэл хангалуун бус байгаа баха. Монголын ард түмнээс гадна. Энийг одоо ерөнхийлөгч сонгуул явуулахад харуулах ба. Энэ ши янгуун ч цэг тавьж чаднаа. Ард түм бүхнээс илүү хүчтэй. Тэгээд одоо олон цаг үеийн чухал асуудал байхад энэ одоо ши янгуун шиг энэ юм балер заваа юм а. 5 хоног ч гэсэн завсарлага авъя гэж арчсан намын бүлэг хуулийн заасныхаа дагуу завсарлага авч байна. За гүшүүд үг хэлж дууслаа.